бас бодтоо санал хэлмээр байна. Тэгээ гаан үе гишүүн бас анхаарч үзнэ үзье. Энэ зөвшөөрлийн хууль бол за тэр 1600 700 зөвшөөрлийг багсгаад энэ төрийн хүнд суртлыг бууруулахад их чухал хөв нэмрээ оруулж байгаа хууль. За ингээд зөвшөөрлийн хуулийн дагуу бизнесийг нөгөө кодчлуулах ажил эдийн засгийн яамны ажил. Ингээд цахим хөгжил харилцаа холбооны яам эдийн засгийн яам хамтраад ажлын хэсэг байгуулад энэ зөвшөөрлийг цахимжуулах ажлыг хийж байгаа. За ингээд энэ хугацаанд бол маш олон хуулиуд дээр энэ мэдээллийн сантай холбоотой цахим технологитой холбоотой заалтууд орсон. За их хурлын дарга ч гэсэн энэ 1072 хувьцааг амлиулъя. Дээрээс нь тэр нүүрсний биржийг технологи суурилж хий гэд одоо их хурлын тогтоол дээр хүртэл саналаа оруулах гэж явж байна. Дээрээс нь их хурлын мэдээлэл технологийн хилцээг хүртэл хилж байгаа. Эрсдлийн үнэлгээ мэдээллийн аюулгүй байдлын аудитын журмаа хурдан гаргаж өгөөч бидний ажлаа хэмээр байна гэж. Бүх салбарт хүний оролцоог багасгаад технологи суурилуулж чадах юм бол хүнд суртал буурн цаашлаад авилгал хэл ахвал хулгайч нь зогсноо. Хүн ам оролцоогүй цагт. Гэтэл технологи нь ямар байгаа вэ гэдгийг үнэлэхгүйгээр ерөөс ямар ч дэвшил гарахгүй. 2019 оны харилцан холбооны хууланд энэ тодорхой бол заалтууд бол туссан. Энэ 2019 оны харилцан холбооны нэмэлт өөрчлөлтээр мэдээллийн технологийн аудит, мэдээллийн аюулгүй байдлын аудит, кибер аюулгүй байдлын эрсдлийн үнэлгээ хийх агуулга орсон. Дээрээс нь сая өнгөрсөн 2021 онд батлсан энэ цахим хөгжлийг дэмжих хуулиуд дээр бас одоо энэ агуулга бол орсон. Тэгэхээр манай яам бол энэ кибер аюулгүй байдлын эрсдлийн үнэлгээ, кибер аюулгүй байдлын аудит хийх журмыг засгийн газраар оруулж байгаа. Гэтэл энэ зөвшөөрлийн хуулийн дээр зөвшөөрөл нь энгийн бүртгэл гэж үзээд энгийн зөвшөөрөл олох эрх бүхий этгээдүүдийг заасан мөртлөөд өнөөдөр энэ аудит хийх эрсдлийн үнэлгээ хийх энэ энгийн зөвшөөрлийн асуудлыг энд огт тусгсангүй. Тэгэхээр цаашдаа засгийн газрын зүгээс энэ төрийн байгууллагууд дээр мэдээллийн аюулгүй байдлын аудит хийх, эрсдлийн үнэлгээ хийх, харилцан холбоо мэдээлэл технологийн аудит хийх ирэх байхгүй болчихо. А тэгээ юу гэж мэдээж ажлын хэсэг тайлбарлаж яах вэ гэхээр бүртгэсэн юм чинь заавал зөвшөөрөл хэрэггүй гэж. Тэгвэл энэ хууль чинь агуулга нь зүгээр бүртгэж ивэл түүрийг энгийн зөвшөөрөл гэж үзнэ гэж байгаа шүү. Гэтэл энэ зөвшөөрлийн хуулийн 3 дээр зөвшөөрөл, лиценз, бүртгэл хууль заасанаас бусад тохиолдолд явуулахыг хориглоно гэж заасан. Тэр бүртгэж болохгүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдөр хүртэл их хурлын мэдээлэл технологийн хилцээний бид нар энэ систем дээр мэдээллийн аюулгүй байдлын эрсдлийн үнэлгээ хийлгмээр байна. Аудит хийлгмээр байна гэд хэлээд байдаг. Гэтэл энэ хуулийн дээр зөвшөөрөл, лиценз, бүртгэл явуулахыг хориглоно гэж заасан. Тэгээ цаашдаа бид нарыг яаж ажил хийгээд байна? Тэгээ ингээм хамгийн чухал асуудлыг ингээ хайчаад хэтэрхий их зөвшөөрөл болох гэдэг нь би ерөөсөө зөвшөөрөл авъя, зөвшөөрөл олгодог болъё гэгээгүй шүү. Энэ чинь хууланд заасан харилцан холбооны хууланд байгаа үг үсэг шүү. Эрсдлийн үнэлгээ хийх, мэдээллийн аюулгүй байдлын аудит хийх эрхийг нь ядаж та нар хуулиар хориглож болохгүй шүү. Та нар юу гэж хариулах вэ гэхээр энийг та нар бүртгэл гээд үзчихэ гэж хэлнэ. Тэгвэл та нар хуулийнхаа 3 дугаар заалтыг хар. Хууль зааснаас бусад тохиолдолд зөвшөөрөл, лиценз, бүртгэл явуулахыг хориглоно гэж заасан. Тэгээд дараа нь энэ олон энэ биржүүд чи, энэ олон технологи суурьтай ажлууд чи, энэ олон мэдээллийн сангууд чи кибер аюулгүй байдлыг нь хэн хангаж, хэн хариуцаж, ямар байгууллага хариуцах нь огт тодорхойгүй байгаа шүү. Тийм учраас энэ хоёр заалтыг оруулж өгөөч гэж их хурлын дарга бас чиглэл өгөөч гэж хүсэж байна. За холбогдох санал дээр нэг яриа тэ. За хасуурын говь гүшүү хариулъя. За зөвшөөрлийн тухай хуулийн 153-т зааснаар бол ямар нэгэн зөвшөөрлийн шин чанартай зөвшөөрөл, лиценз, бүртгэл явуулах хэрэгсэл. Зөвшөөрлийн шин чанартай шүү. А хуульд бол зөвшөөрлийн шин чанаргүй бүртгэлийг бол явуулахыг бол зөвлөдөө эрхэлж болж байгаа. Тэгээ тийм учраас яг кибер аюулгүй байдлын хуульд бүртгэлийн шинжтэйгээр энэ угаас асуудал нь зохицуулагдсан байгаа байхгүй. Тийм учраас энийг нь бүртгэлээр нь үлдээсэн юм а. Ер нь яг одоо ингээд ажлын хэсгийн даргын хувьд бол би одоо учир сайд хийж байгаа ажлыг маш одоо ойлгож байна, хүндэлж байна. Энэ асуулагчсан хийх ёстой асуудал гэж харж байгаа. Гэхдээ бид нар энэ 362 зөвшөөрлийг авч үлдэхдээ нийтдээ 10 гаруй судалгаа хийж ийж авч үлдсэн юм а. Эрсдлийн үнэлгээ хийлгэсэн. Ер нь яг ямар ямар салбаруудад ямар ямар эрсдэл байна. Тэр эрсдэлтэй нь
дөрүүлж иж бид нар үндэслэж иж бид нар чөлөөд нь авч үлдсэн байхгүй. Тэгэхээр бид нар энэ яг энэ ярьж байгаа хоёр зөвшөөрөл төр нь ямар нэгэн судалгаа хийгээгүй. Тэгэхээр энэ зөвшөөрөл байх ёстой байх эсгүй гэдэг ган уу гишүүн шийдэж болохгүй байхгүй. Одоо энэ шинэ зөвшөөрлийн хуулиар болохоор засгийн газар зөвлөл байгуулагдана. Нээлттэй сонсгол явуулна. За тэрнийхэн дараа зөвшөөрөл нэмэх хэсгийг хуулиар буюу улсын хурлаар оруулж танилцуулснараа зөвшөөрлийн нэмдэг болёо гэдэг хууль батлагдсан байна. Тэгээд одоо энийг бид нар бүгд тэрэм маш сайн мэдж байгаа. Сая яг нэг цагийн өмнө бид нар гурван зөвшөөрөл нэмэхэр сая хууль баталчлаа. Тэгээд яг ийм байдлаар бид нар одоо зөвшөөрлийн тоог нэмээд яваад байвал энэ зөвшөөрлийн хуулийн одоо утга агуулга нь алдагдах гэдэг юм л та. Тэрний шууд би бол одоо хууны хувьд бол оруулчмаар л байна. Гэхдээ би энийг өөрөө бичсэн юм аа өөрөө зөрчиж болохгүй шүү дээ гэдэг л байна санагдаад. За нэмсрийн учир гүшүүн тодруулын нэг үүд ирсэн. Тэгээд энэ бүртгэлээр орцсон байгаа хөөх өөрийнхөө үйл дээр. Гаавыг гүшүүнээ. Энэ ерөөсөө зөвшөөрөл биш байхгүй юу? Энэ зөвшөөрөл биш. Одоо засгийн газраас гарч байгаа бүх шийдвэр дээр нийтийн мэдээллийн системтэй уялдж гэнүү мэдээллийн аюулгүй байдлыг хангаж гэнүү та нар дүгнэлт гарга гэд манай яамд өгөөд нь шүү. Гэтэл энэ олон компаниуд чинь аль нь мэдээллийн аюулгүй байдлын аудит хийх хэрэгтэй? Аль нь эрсдлийн үнэлгээ хэрэгтэй? Бүүмэд. Тэгээ одоо ингээд жишээ нь уулуурхаан бүтээгдэхүүнийг арилжаалаад ихэл тэр систем дээр нь мэдээллийн аюулгүй байдлын эрсдлийн үнэлгээ хий. Бидэрт ирэх нь واخхгүй. Тэгэхэр цаашдаа яах юм? Тэгэхэр ийм асуудлыг ойлгохгүйгээр энэ чинь зөвшөөрөл энэ дэр зөвшөөрөл авах гээд байгаа биш. Энэ төрийн ажил чинь зүү явахд туслах гээд байна шүү. Тэр энэ бол тэр бусад шиг хин нэгэн зөвшөөрөл өгөөд тийм юм байхгүй. Энэ чинь зүгээр туслалцаа үзүүлэх чинь. Тэгвэл энэ 3 дугаар зүйлээсээ та нар энэ зөвшөөрөл лиценз бүртгэл явуулахыг хориглоно гэдэг үг авах ёстой шүү. Хуулийн давхрал хийдэлтэй. Энэ хууль чинь жаргал зовлон хоёр чинь энэ чинь зөрчилдөөд байна шүү дээ энэ чинь. За хасуурын гавь гүшүү. Э бүртгэл гэдэг маань энэ хуулийн зөвшөөрөл үлд орсон байгаа хоригдсан гэдэг байгаа бүртгэл бол зөвшөөрлийн шин чанартай бүртгэлийг хэлж байгаа. А яагаад энийг оруулах болсон бэ гэхээр бид нар одоо энэ засгийн газрын тогтоол гэдэг юм уу одоо энэ орон нутгийн тогтоол энэ төр за эрүүл мэндийн яам дээр үртэл лиценз гэдэг нэртэй тэгтээ зөвшөөрлийг ингээд лиценз өөр нэрээр ингээд нэрлэж явчихсан. Эсвэл бүртгэлийг зөвшөөрлж үлдсэн. Ийм асуудлууд айгүй их байгаа таахгүй. Тийм учраас зөвшөөрлийн шин чанартай бүртгэл явуулахыг хориглосон байна. А зөвшөөрлийн шин чанаргүй бүртгэл бол явж болж байгаа. Одоо нөгөө барьцаалн зээлдүүлэх үйлчлэгэн дээр бид нар бүртгэл гэдээ оруулсан одоо тэр бүртгэлээр явж болж байгаа шүү дээ. За 85. За засгийн газрын хэрэгжлэх газар саруул. За учрал гүшүүний асуултанд хариулъя. Энэ зөвшөөрлийн тухай хуулийн 1.5.5 дээр юу заасан гэхээр хууль зааснаас бусад тохиолдолд зөвшөөрөл лиценз бүртгэл явуулахыг хориглоно гэсэн. А тэгэхээс биш зөвшөөрлийн тухай хууль зааснаас бусад тохиолдолд бүртгэл явуулахыг хориглоно гэгүү. Тэгэхээр хууль зааснаас бусад тохиолдол гэж байгаа учраас танаа одоо өөрөлдгөл кибер аюулгүй байдлын тухай хуулийн дээр бүртгэл явуулна гэд заасан учраас тэрүүгээрээ бүртгэлээ явуулчих болно. А гэхдээ тэр бүртгэлээ явуулахдаа энэ хуулийн 1.3 дугаар зүйлд юу заасан гэхээр энэ зөвшөөрлөөс гадуурх энэ үйл ажиллагааг чөлөөтэй эрхэлж болох боловч хууль тогтоомжид нийцүүлж эрхэлнэ гэж байгаа. Тэгэхээр тэр хуулийн дээрээ нөгөө бүртгэлд хамрагдж байгаа этгээдүүдэд ямар шаардлага тавих вэ гэдгийг тогтоож болно. А тэгэхээр кибер аюулгүй байдлын тухай хуулийн дээр тухайн тэр аудитын үйл ажиллагаа хийх этгээдэд тавигдах шаардлагыг засгийн газрын тогтоолоор баталхаар зохицуулт байсан. Тийм учраас тэрүүгээрээ зохицуултуудад явах боломжтой гэж би юм уу? За, нэмсрийн учир гүшүүн тодруулъя нэм. За, жишээ нь санхүүгийн зохицуулах хороон дээр энгийн бүртгэлийг энгийн зөвшөөрөл гэж үзсэн тохиол байга. Одоо миний тэр ажлын хэсгээ халсан тэр виртуал хөрөнгө үйлчилгээ үзүүлэгч хуулийн дээр зөвшөөрөл олгодгүй шүү дээ. Бүртгэдэг. Гэтэл бүртгэдэг дээр та нар санхүүгийн зохицуулах хорооныхыг болохоор энгийн зөвшөөрөл гэж үзээд энгийн зөвшөөрлийг олгох эрх бүхий байгууллагын санхүүгийн зохицуулах хороог үзсэн шүү дээ. Яг энэ ижилхэн кейс дээр илүү хөөцөлтэйгөөд энэ ажлыг нь аваад
хөөцөлтлөгөө муутай нь ингэж байгаад ингэж хандаад байгаа юм. Дээрээс нь банк санхүүгийн зээлийн үйл ажиллагааны журмыг батлах санхүүгийн зохицуулах хорооны энэ тогтоол дээр жишээ нь санхүүгийн зохицуулах хорооноос финтех зээлийн бүтээгдэхүүн тавигдах шаардлагын 4.4 дээр кибер аюулгүй байдлын бүртгэл хийлгэсэн эрсдлийн үнэлгээ хийл гэж баталгаажуулсан гэдэг. Энийг хүлээгээд өнөөдөр энэ банк улсын журам батлагдахгүй байгаа шүү. А энэ хууль чинь гарах юм бол манай яам энийг хийж чадахгүй шүү. Та нар энэ хуулийг хийчихвэл. За жигжиг сүрэнгийн чимэр гэж.